Энэ үсэг батгал хичээс. Но гой хан сонин. Үгийг уншаад зөв дурагтай нь холбоорой. Ном сон хэдэн үгийг зөв ойлгосон бэ? Зөв хариултын тоогоо картаар өгөөрэй. Үгсийг давтан тод чанараар уншаарай. Хувин саван хон хан сон сонин эн он. Үгсийг давтан тод чанараар уншаарай. Хувин саван хон хан сон сонин эн он. Холбоо үгийг давтан уншаад утгыг мэдэж аваарай. Хос хон хон хэрэг номын сан хан үнэн сонин осон хүн суван хазуу нар. Цэгийн оронд тохирох үсгийг нөгөөд зурагтай холбох өгүүлбэр бүтээе. Тод чанар уншаарай. Цэгийн оронд ямар үсэг нөгөх вэ? Аль зургийг ямар үгтэй холбож өгүүлбэр бүтээх вэ? Уусан харна
Ор сана урсан. Хөв но хөвн. Ороо орон. Шувуу нисэн. Ундаа уусан. Өв харан. Ус урсан. Хүн хөвн. Өгүүлбэрүүдийг уншаад утгыг ойлгоод ихэд нэр өгөөрэй. Нар их халуу. Нар их халуу. Намар нар ээлээ. Намар нар ээлээ. Нар ихээр хална. Нар ихээр хална. Мөнхөө нар харлаа. Мөнхөө нар харлаа. Ихээ давтан уншаарай. Ихэд ямар нэр өгөх вэ? Өгүүлбэр болгон ямар үг олон давтагдан уншигдаж байна вэ? Зураг нь ямар үгтэй нийлж холбоо үүсгэв вэ? Зургийг ажиглан үгийг уншаад цогцоо бүхэн дээр тавиарай. Өгүүлбэрт онцлог нь тусгаарай. Өгүүлбэрийг уншаад зургийн хавтган тохиолыг сонгож бичээрэй. Өгүүлбэрийг тод цавуугаар уншаарай. Өглөн тогтоогоорой. Тогтоосон өгүүлбэрээ дэвтэртээ бичээрэй. Бичснээ шалгаарай. Нар их хална. Гэрийн даалгаварт эхийг уншаад тохирох зурагтай холбон тэмдэглээрэй.